Авлаа. Энэ жишээлбэл энэ лүү хоёр руугаа ингэ авчихна гэж ярьсан шүү дээ, тийм. Сэнжигээ. А энэ дээрээс бид таллаас буцсан. Одоо энэ дээрээс яаж хонгодох вэ гэж хонгодох вэ? За, энэ гарыг энэ талаас нь байна. Энэ гар сэнжиг аваад энэ хүний одоо гар ингэ сэнжиг ирэхээс өмнө ингэж бол энэ хүний гар ингэ сэнжиг рүү явна шүү дээ. Жоохон түлхээд, жоохон ингэ түлхэнэ шүү дээ. Тэгвэл энэ хүн гараа ингэ хабал байна уу шунна шүү дээ. Яг тэр хүчин дээр нь ингээд хонгорооноос орж ирэх. Одоо нөгөө энэ л нөгөө хүн сэнжиг авах дайрна шүү дээ. Гараа дайруулаа тийм. Яг тэр хүчин дээр нь ингээд хонгорон сууж орно. Яг тэр хүчин дээр. За, нөгөө нэг хоёр дахь нь юу гэхээр энэ гарыг доошоо нэг жоохон ингээд дарна шүү дээ тийм. Доошоо дарахаа энэ хүн нэг баг зэрэг сөхдөг байхгүй. Доошоо дарахаа яг тэр үед нь байж байгаа. Яг тэр үед нь хойно нөгөө хөлийн энд энэ хоёр хөл шүү. Хойно нөгөө хөл энд, энэ хөл энд. Тэгээд ийшээ түр. Ийшээ түр. Оролт нь бол. За, энэ энийг би дарлаа. Энэ хөлийг бас энд гიშгээд ингээд өөрсдөө ингээд та бүхэн ингээд одоо юу яаж болно. Тааруулаад бас хөлийн хөлийг одоо шил энэ баруун үрдэг бол хойно нөгөө хөлөө ингэж авах нь их зүгээр. А солгой өрөөд энэ хөлийг авсан бол хойно нөгөө хөлөө энэ зүсгээр ингэж авах их зүгээр. За, ингэж авах тийм. За, би ингэж авангуут нөгөө хүнээс юу ирэх вэ гэхээр дэгээ орох хэрэгтэй гэж байна тийм. За, ийм үед би нөгөө хүнээ яаж мугаах вэ? Та нарт ямар арга вэ? Энэ үед яг зөв энэ шинжийг ерөөсөө сайн дараад ийшээ нэг алхаад хажуу тийшээ нэг алхаас хийж гэсэн. Хажуу тийшээ. А тэгэхгүй бол ингээд дэгээ ороод унчих гээд шүү дээ. А энэ талаас харж байгаа. Дэгээ ороогоод ингээд хөмрөх гээд байгаа хонгорох гэж байна шүү дээ. Энэ хөлийг би ийшээ алхаад хажуу тийшээ алхаад нэг сэжигт урагшаа авна. За, нөгөө байдлаас нь хүн маань ингээд аваад дэгээ ороогоод хойшоогоо эрг хойшоогоо ингээд ирэх гээд байж болно шүү дээ. За, энэ үед нь яг хойшоогоо эрг ир дотроос нь тэвчээд нэг унгааж байна. За, эсвэл би ингээд одоо нөгөө дэгээд нь шүү дээ тий. Тэгээд ингээд ийм үед нь би ийшээ татаад зүг нэг бол энэ талаар энэ тал гараад тий. Энэ талаагаа энэ хойногоо хөл шүү дээ. Энийг ингээд хойш нь татаад муургаач чадах юм шүү дээ. Хойш нь татаад муургаач. За би одоо эндээс дахиад хонгодлоо. За, ингээд тэгээд энэ сэнжиг ямар нэг салцсан байлаа гэж бодох юм бол шүү дээ. Энэ гар тойгон дээр дараад Тойгон дээр дараад аваа. Бас ичж байгаа. Тойгон дээр дарангуутаа энэ гараа ийш нь цохиод нурууг гадар. А тий. За. За, энэ одоо би ингээд энэ гар ингээд сэнжигээ алдаад ингээд хонгоцсон байлаа гэж бодоход энэ гар тойгон дээр дараад ийш.